За баярлал. Тэгэхээр энэ орон нутгад аялжуулчлалын бүтээгдэхүүн гаргах гээд нэлээ их оролдоод байгаа юм. Тэгээ зарим нэг нь бас гайгүй явж байгаа ч юм уу гэж бодоод байгаа. Гэтэл яг энэ ивэнтийг түшиглэж аялжуулчлалын ха одоо цар хүрээг тэлэх яг тэр үйл ажиллагааны үр дүндээр ашиг орлого нь олж явж байгаа энэ аялжуулчлалын компаниуд чинь энэ үндэ дээр оролцож байгаа оролцоон нэгдүгээр тааруу байна. Хоёрдугаарт тэр улсуудад тодорхой хэмжээний төлбөр мөнгөний төлөхгүй байна уу? Тэгэхээр энэ үнийг бид тодорхой эргэцүүлэн зөв зохицуулалт хийх ёстой. Яаж орон нутгуудтайгаа хамтарч ажиллах ёстой юм? Тэгжвэж яаж энэ аялжуулчлалыг тогтвортой хөгжүүлэхийн жуулчдынхаа тоог нэмхийн итер гэдэг юм чинь тэгэл уйлдэж штэ. Орон нутгууд ивент хийхгүй бол наашаагаан чиглэдэг юм бас ховроо яг үннийг хэлэхэд. Тэгээ тийм учраас энэ үнийг энэ талаас нь харж хиймээр байна. Дээр нь орон нутагт явагдаж байгаа энэ ивентүүдийг хэн нь үзэж ийм байдлаар илүү хөгжүүлэлт хийвэл зөв юм байна гэдэг тэр зөвлөх үйлчилгээ үзүүлэх юм. Дээр нь тэр зөвлөх үйлчилгээг үзүүлэгдчихсэн тэр ивентүүдийг яг боломжсрангуй болгох чиглэл дээр нь наад аялжуулчлалын санд чинь орон нутагт чинь энэ туур операторууд чинь яаж хамтарч ажиллаж байж тор тодорхой хэдэн арга хэмжээтэй болох ёстой юм бэ? Энэ л бидний хамгийн гол зүйл байх ёстой болов уу гэж би ингэж бодоод байгаа. Энэ Улаанбаатар төвийн бүсийн аялжуулчлалыг нэлээ эрчимтэй хөгжүүлмээр байгаа юм. Цаг хугацааныхаа хувьд ч тэр ирж байгаа жуулчдын зардал юуных нь хувьд ч тэр энэ бүс нутгийн аялжуулчлалыг бид сайн хөгжүүлж чадах юм бол нэлээ ахиу ордог олох бололцоо боломжууд байгаа. Тийм учраас энэ бүс нутгийн аялжуулчлалын маршрут ивентүүдийг их зөв гаргаж ирэх тухай асуудал байгаа дгон болов гэж би бодоод байгаа. Энэ наадмыг үзье гэсэн сонирхолтой улсууд маш их захиалга өгдөг. Үздэг стадионыхын хэмжээ багтай плэднээс хамаарад болж өгөхгүй байгаа тухай яригдаад байгаа. Тэгвэл тэр наадам цогцлбор гээд энэ баруун хойн нэг бүхэл бүтэн цогцлбор бий болгож байгаа үед одоо тэнд 7 хоногт нэг өдөрч гэдэг юм уу бэсрэг хэмжээний тим арга хэмжээнүүдийг нээлттэй наадмын нээлтийн арга хэмжээтэй тэгээд залгуулад бүх морь суртайна гэдэг юм уу ийм байдлаар нь 7 хоногт нэг хийгээд байдаг. Энүүнд энэ аялжуулчлалын компаниуд чинь ямархуу байдлаар оролцож тэр зардал мөнгөний босгож явах юм мэдээж энийг төр даагаад явахгүй нь ойлгомжтой. Цэвэр бизнесийн үйл ажиллагаан дээрээ тулгуурлагдаж явах ёстой байх гэж би ингэж бодоод байна. Энэ мэтлэнгээр энэ төвийн бүсийн аялжуулчлалын хөгжлийн асуудлыг бодмоор байна. Улаанбаатар гэхэд одоо гаднаас ирсэн хурал номонд ч ирсэн бай, уралдаан тэмцээнд ч ирсэн бай, аялжуулчлаар ч ирсэн бай, энэ улсуудад үзүүлдэг тийм маршрут хөтөлбөр гэж байна уу? Аль аль газруудыг автобусын цуулгаад улсуудаа дагуулж явуулаад үзүүлдэг, тэндээс ямар хэмжээний хураамж төлбөрүүд авдаг, тэр нь буцаад тэр үзүүлж байгаа байгууллагуудаа биднээс тордод сайжруулах гэдэг юм уу? Үзэж харах хэмээн нэмэгдүүлэх хүрээнд чиглүүлэгдэх ёстой юм гэдэг юм уу? Ийм байна уу? Инүүнийг бол бид бас нэлээд хийх ёстой юм шиг байна. Дэлхийн энэ улс орнууд хотуудыг хараад байхаар зэрэг хот тоторх энэ үзэж хардаг юмаа нэмэгдүүлээд бас ирсэн улсуудыг дан ганц хурал номоор хангаа буцаачдаггүй болтой юм байна. Тийм учраас инүүнийг зөв зохион байгуулж хийх тухай асуудал байх юм уу гэж. Тэгээд би бодоод байгаа. Тэр энэ урлаг спортын том фестивалуудыг гэдэг юм уу наадмуудыг энэ улс орнууд өрсөлдөөд аваад байх юм байдаг. Тэгэхээр зэрэг тэр нэг овоо жоохон орлого олдог улс орноо суртчилдаг байлгүй. Тэгэхээр Монгол тэр тал руугаа энэ төвийн аялжуулчлалынхаа чиглэлийн нэг гол зорилго болгож авч явах нь зөв юм биш үү? Тодорхой тодорхой арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг мэдээж ихний юм дээр тодорхой байгууламж юмнууд шаардлагатай болох бах. Тэрвнийг зохион байгуулад нэгэнт бий болгоцсон одоо юу гэдгийг спортын ордон гэдэг юм уу тэрнийг тойрсон зочд буудлууд гэдэг юм уу энэ бүх юмнуудаа хийгээд авчих юм бол тэрүүн дээрээ түшгэлсэн мөнгөний орлоготой байх арга хэмжээнүүдийг тасралтгүй хийдэг зохион байгуулалтын арга хэмжээг л хийж байж л энэ тоо юмнууд одоо бас тогтвортой хангагдаж нэлээд гайгүй үр дүнгууд бий гарч ирэх болов уу гэсэн ийм л бодол санаа байгаад байх юм. За дараагийн нэг хэлмээр байгаа зүйл нь тэр дандам аялжуулчлалын бүс нутаг дотор тэр отоглох цэгийг их тодорхой болгох ёстой, тэр стандарт хангагдах ёстой. Гэхдээ отоглох цэг дээр майхнаан бариад хонж болдог нэг хэсэг талбайг нь гаргаж өгөх хэрэгтэй.
хүн болгон заавал тэр жуулч тавгай мөнх батар